Ээ, дүнгийн дээр нь сөвөл байнда дараа ачлаа. Ээ, хатсан байж тээ, юулдээ засаошлоо. За, хоошоо шууд өсөд, жүбихийг алын гэж байгаа мэн. Жүбихийг бол алтсан, тэмлэр айсан гэдэ баригчлаа. Тэй ас найтан цаасан тэмлэр айсан энэ хамаа даун өстээ. Хадид нэ хоу кэл, тэмлэрэг авар авар авар. Ээ, гурун кэл хадид нэ. Тэй ас найтан ганцарган үлчаа, ганцарган бавхим шу. Ээ, энэ нэнвахрэг хүгүй ювчий. Ээ, хоо За рүүд нь. Юу л инвокер лөө. Ээ, линкэн дээр нь. Наа чи ээж өстэй штэ. Инвокерал, инвокерал. Оо, эко галаа ячлаа. Инвокер дээр даст байхгүй юу? За, бэкла, бэкл. Бэк, бэк, бэк. Оо, алах юм уу? Алчих юм уу штэ? Алчих юм уу штэ? Алах юм уу штэ? Алч штэ. Наадхаа цодод бас алаач. Сэн, сэн, сэн. Бай бэк штэ тус яаж харагд юм бэ? Я авах гээд энэ удаа радиат чинь. Аа, юусэн дээр. Алхаад сууе, шууд аваад ирчихсэн. Ой. Арина, эсвэл паратрон дээр. Бид бид байгаа юм чинь чадахгүй байна даа. Ой, Арина хамгаалаад байна шүү дээ. Ингэс бол төсөрсөн үү? Ямар гоё чаар сэргэлцээ. Стандартын зодод байна шүү дээ. Chaos night, bye. Ой. Хүү, чинт шүү дээ. Эрэрэрэ, дүндүү дүндүү дүндүү. Спортуудыг орхоо кор батлуу фокслж байсан гэдэг чинь. Юмэ чадах нь. За ярьсан маасыг бол ажиллаа. Кэс найтыг алах боломж байна уу? Байдгүй. Яа, за өрийг үүсгэсэн алсаа. Кэс найтыг бол нь алчих юм бол өгөх юм байна шүү дээ. Бүгд тоорно дараа зодоод байна да. Рики маань хайчих уу та. Энэс нь дайбек болчих ч юм шүү. Үгүй байна. Зодооч, зодооч. Гэнэвч ганцаарх нь олцсон. Дасданд орсон байгаа юм байна. Хаашаа смок тавьчих. Тэн дээр смок тавьна үстэ. Chaos Knight-ийг зодоод алах гэж байна уу та гэсэн би гээд баш авсан. Хүүе, цусан маш өндөр үүтэ сохоод энэ. Гэнэвч нь хаа нэг нь зогсоод байгаа. За тэмдэлэр ассан нэг эсвэл нэг тулаан мэлтийн баш орсон. Хүрхтэй байх тал тусан зодоод алсан. Гэнэвч нь шигсэн устгалсан. За нэг минутын боломж яаш шүү. Асуултын тэндэг мэндэг бай. Эм ой маш. Йой йой. Асуултын тэндэг хүртэл орж ирж яах юм. За байсан бай бай хүтэ дуурсан да. За одоо хэцүү аха. Монгокер байхгүй болохоор. Снайдстакер үлдэн ирэхэд бэлэн болж ирж байгаа юм байна. Хамгийн гол нь одоо бай байх та батрахгүй. 40 секундын дараа бай байх та болох юм шүү дээ. Яа надаа тэнд. Радиант хачих гээд байна шүү дээ. Радиант хачлаа 40 секундын хугацаанд Тиаснатыг алахгүй шүү дээ. Гол нь. Кейс найт 2 саппорттойгоо хийсчихсэн. Яа надаа радиант хачлаа ой. Уу инок байдаг юм шиг. Энэ файр гэх юм уу? Тронт, тронт, тронт. Баран ско зүгээр тронт. Тронт гайс. Тронт. За грипп дарсан байгаа шүү. Одоо болгоомжтой, одоо болгоомжтой. Эй, станд жоох үед нь тронт. Зүгээр тронт, зүгээр тронт, зүгээр тронт. Тронт оч. Зүгээр тронт, зүгээр тронт. Дайр ха. Кэс тайтык авчих шүү арга. Алч цааш тээ. Чи чи. Үй. Хүү. Тихтэй хүү. Хүү. Катиглизм хүү. Хекстер зодтолтой шүү. Хүү. Хүү я манай нүх. Юу хайг тэтэт байгаа юм бэ? Зүгээр трон шүү дээ. What the fuck? Йоо, май бэк шүү дээ. Ир чи хожиг байхгүй шүү дээ. Ир чи дугуур аа тийш биш. Йоо, ярэ. Юу вэ? Чи юм уу? Юу юм бэ? Ир чигээс юм сонсоо. Ичи дураада. Дээд дээд ямар байсан шүү дээ сая. Йой. Тэр хамаагүй ичи дураа. Маах ямар муу юм бэ? Муурч явах тий. За энэ сай байх болжээ. Энэ мокер чинь бүр гад болчлоо гад болчлоо. Чи чи. Монголын вест энэ мокер юм байна уу? Юу юм бэ? За ичи минь ах канага бид дээр гөх шөө. Одоо уудын шиг юм л асуутал юм дээр яваа. Яа, бас мосонд нь алч малод яагаад байгаа юм бэ? Яа юм бэ? Ахаа нэг үгүй. Йоо, яа. Уу, яагаад ахаа нэг юм. Ойтой, ойтой гээд. Манай надаа зингэдэг юм ааш. Тэг гээд төрөх. Ахаан дээр барьсан юм.
Ээ баярлалаа өгшөө. Сайхан гоё ахкан мэтээ. Эй, на трава зөөр. Зөөр аваач ээ. Аа, би хартаа болчихлоо. Гайраар хэл авсан. Аалан аалан. Ээ, хүнээ хүнээр шилжүүлэх шүү. Гүй ээ наа. Ой ой, гайгүй наа. Гад багч та. Оо, атас нь. Дөрөнгөд. Дөрөнгө таргад арки. Ээ, тажигэ. Зүгээр бэт ийсэн шүү, ээ. Магнусыгаа л алах хэрэгтэй гэж дээ. Наа Магнус ч одоо бик бит олчлоо шүү. Ноч юмс хэцүү л. Хоо шоо дэпсэн бүгдийн хаан шүү дээ. Нэг таргетэн дээр орж ирлээ. Нэг л тэр. За, аг нь л алсан. Хөөе. Орчлоо гэж алсан гэж. Йоо, эко хэлчихлээ шүү дээ. Эко фэл. Сэтгэлсэн. Гараа тавьчлаа. Боос яг хоёр банд зайс тэлэр ганцаар олцсон. Эвсэ тэ таргет байхгүй. Атас нэхэн. Боос трек нь уншиж байгаа юу? 5 секунд дээр. Хоёроо зэрэг байна уу? Зэрэг зоормор байна. 50 оруулаад өг. 50 оруулмаар байна. Яа гэх юм бэ? Яа. Мананик. Аа. Иртэ тэгтэй чи ядсан. Йой. Эсвэл яг конфликт. Хамаас нар тун зөв шиг юм манаха. Смок юм штэ манаха. Гол нь. Ээ, битүү биш бод. Зөв реакшн, зөв реакшн. За нүү бац зүгээр 2 цодод алчлаа. Лотос цолсон, тэмдэс авд хүн ойлгохгүй, сайдас авсан байгаа. Явахгүй. Явахгүй. Манай та ороод ээ, тестлэр маш чинь. Пантамас яах нь вэ? Бүлэглэн кул даунд болсон. Уул нь алж байгаа юм штэ. Дахиад нэг таргет алмаар юм. Ээ, өөдөр юу ашиглаад хуцаа ядсан. Бүсэ хүн бац дээр. Сатар гахгүй гэрэн дүүрсэ байсан. Давхар шоколадтай дээр стадаар нэг халаад фантамас чинь чинь сэтгэлд байгаа юм шиг байсан. Ганцаархт ойлцсон байж тээ. Гурван сах. Рэпч. Өөрөнд бич. Ата. Гэлэр гэлэр. Гүйш мооч. Гүйш. Зүгээр лээ. Яагаад нэ фантам шиг болоод амар уустай. Гарсан зүг штэ. Гарсан зүг. Шуу сатана штэ. Хөөс бодоч санах зүйл байхгүй шуу сатана штэ. Нара мюзикл дээр амар уустай дэмж авч штэ. Иблэд, Рэж, өөр алдсан, бааш орсон, цогсон, чижигс, хэсэсэлт. Яа, амдар чадсангүй, лайс дээр цүн зодчин, фантам байсан нөр нь ороод чин байгаа бүштэй. Эй, сэнд фингер гэж одоо дарчлаа, фингер дээр, сэслодарыг алсан, хэчтэн зодж байгаа, эйтэстэм, хүнэгээ гаргаж байна удаа. Хүнлүүг ороод, лайс дээр нь одохонда, аюулгүй байгаа ол, нөгөөтх нь амуах ахийг маад алж байш үдээ, застан ол ороод байсан. Фантам байсан байхгүй юу? Сайн шүү дээ, стандарт нь лайв стилэр жодоо алгастай байсан мэстэй амонка кингтэй учраас лайв стилэр нь фантам нэг зүрүүл алж байгаа юм байна. Манай хүн бай бай хийчээд бүтс оф трейлээ босох гэж жоохон хуцаа алж байч. Алж чадахгүй байсан юм нь бол өөртөө дэмэжлүүлээд. За, дөрөв цаг алга гинэ. Зүгээр үний юм уу? Дараа дээрсээ хэнгс түлцээ. За, шууд стандарт дээр хүний амалж байгаа юм. За, арав дааж гоо. Нэг бац үлдээж. Өө, Кирана! Ото! Фомбо! Йой! Нөгөө войд чин хөөй! Йой! Айны шаг тайрыйл байна ой! Өө, за, цэвөөдөөсін зүгөө торнаадай дарш! Ото бүцөө дарн үстэй! Ото бүцөө дарш! Нөгөө тэр ана! Бэйч үстэй! Өө, нөгөө тайнын! Йой! Адар. Кронадло. Хоо. Оо, кронол нөрөөс явдаг гинэ. Жи. За, мэдээ за зодох нь. За, маата цатаа уул инвокер ялж энэ да. Ээ, манай шейкер ч уугаа цацж байна да тийч. Инвокер ч дахиад төрөх юм байна уу? Хөө. Хөө, нөрөө задуулж байна уу? Юу болоод байна? Халаа гэтэр. Ээ. That's meg болчихлоо шүү дээ. Болоо. Ээ, void стандарт жах юм даа. Болсон ч юм уу, болсон юм чи мега хамгаалж байна. Яг их харчих зүг юм уу? Хексага. Йоо, одоо манай ус. Манай лайн ус. Манай ах. Лайн.
What is written by the... Манай carry time яхах гэж байна. Багийн бүтэн carry идлээ шүү. Йоо, энэ line-ийг хийсэн бүр ямар тэгтэй. Ostra hoy. Шинтэй чигэж. Сарья пицэч хари. Ой, ой. Хоёр мэлдгэс. Rapid. За дүнсээр л double rapid чигэж. Ой. Хөө юм уу юу? За нэгийг надад double rapid. Э. Нокрын юм чи. Хөө одоо тэгээд rapid хийснээр нокрын юм бэ юм уу? Тайны